Сайбацхан монголчдаа Тинкан. За тэг өнөөдөр би Hunger Games episode 2-ыг хийх гэж байна. За тэгээд нөгөө яриад сэрч нэгчлээ. За тэгээд тэгээд нэг шинэ мэдээ дуулгая. За манай нөгөө Монгол Craft гэдэг манай team баг маань одоо юу яасан байгаа? Одоогоор 4 нэмэгдсэн байгаа. За тэгээд очроо тэгээд үйл таних нэгэн. За тэгээд бэлгүн одоо бэлэг гэж хүүхэд. За тэгээд бэлгүн 2 бэлгүнтэй. За тэгээд энэ дөрөв нэмэгдсэн байгаа. За тэгээд бид нар бөөнөрөө нийлж нэг бичлэг хийж үзэхээр шийдлээ. За гэхдээ нилээ. За гэхдээ жоо одоогоор одоо одоо одоогоор хийхгүй хаа. Одоогоор одоо ёо амар одоо хийчихлээ гэдэг шүү дээ. Тэгээд юу яаж байгаа юм? Одоогоор бид амжихгүй. Завгүй явах. Одоо удахгүй хичээл орлоо. Их завгүй явах байх бид. Тийм учраас за амралтын 2 өдрөөрөө л чадах бах та. Really nigga? Гацна гэж юу? Үгүй л. Тэдүүлийн шүүд цуцсан дээр хаа. Дэж юм ороод байгаа дуушлаа. Үгүй! Намайг аллаа. Үгүй! Хаа энийг. Ээ. Яаж эднэр ингэ кап хийгээд байгаа юм болоо? Би ерөөс нь утгыг ойлгохгүй байгаа юм кап хийгээд байгаа. Ерөөс 1.6 дээр л байхгүйсэн. Оо гоё каптай хүмүүс гоё юм уу? Тэгээ яг би дараагийн имжлэгээр каптай тийм гоё биш байна. Зэ. Өөсөл. Хужаад унд арчлаа. Манай дээр сонсож болохоор бүр амд орчлаа. За нөгөө нэг идүүтэй юм байхдаа бичлэг хийсэн. За тэр ч та худлаа болсон. Манад одоо гэрлүүг яриад өгсөн. Тэгэхээр манай төрсөн дүү шүү дээ. Манай хамаатных нь дүү. Гэрлүүг яриад өгсөн. Тэгээ манайх одоогоор завгүй байна. Утас нь эвдэрсэн байгаа. Тэгээд одоогоор юу ч. За тэгээд та нар одоо юу жолно? Оо юу гэж лээ. А тий та бүхэн тэгээ надтай тавьж болно. Тийм. Гэтэ нэг хичээлийн 5 өдөр л биш. Тэрнээс бас өдөр зал болно. Тэгээ би бас ордо завгүй авах бах. Яагаад гэвэл тийм морин уурын доор ингээд би явж байгаа учир. Тэгэл үй айтем яаж. За зөөр шүж яолоодлоо шүү. За яолоодлоо. За жижиг юм дурсан болооч тэрэ. Үгүй үзүү. Хулаана. Хүрээдрээ ачаач цоцгоно. Үй 2. Үй нараа. Хараа. Амар хагтай хүмүүс хилдэг ш нараа. Пөөш нэг сууж. Хакаан болооч ээ. Хакаан бол та нар. Хагтай ингэж тоглох юм бол та нар бүтэхгүй. Тэр улаан ч хагтай хүмүүс юм байл та. Нараа улаан ч юм уу. Ч юм уу хаашаа хүн алдмаа томроод юу? Өрөөд ирдэг ч юм уу. Урок тоо. Таныг зүгээр алтаа ихтэй. Одоо зүгээр танд усан зээ. Танд байхгүй зээ. Байхгүй зээ. Баранг өөр зүгээр танд зүгээр таны бодол өрөөдөлтэй. Эхнийх төр зүгээр алтаа хийсэн. Одоо л зүгээр. Үу чи яах гээд өө юу чи амар айтантай хагтай мэт. Оо амар өнгөрөөд зүгтлээ. Үгтлээ. Одоо яах вэ? Одоо яах вэ? Яах вэ? Тэгээд Тэгээд тэгээ одоо ганцхан Minecraft-ын шууд тоглоомоор оруулахаас Minecraft-аас өөчлөө. Аа тэг худаа тийш. Дод 3 7 нэмжлэг оруулнаа. Энэ дээр чинь би лаадаг үе шүү дээ. Энэ нар чист. Ой баг голцсон. Хаана? Where are you? Юу вэ? Юу хайраа мөд вэ? Ха. Бэлэг өгч байгаа юм бах та. Йоо юу гоё. За чи юм болсон бол уучлаарай. Ой, юу вэ? Йоо, саяных бэлэг байсан бах та чи. Ха ямар гоё. Эрэч дайм чифт пэд өгчихгүй. Аа, дайм нүмд өгөх. Эрэш дээ. За яг вэ, дайм нүмд явах болно. Diamond юмд ганц iron юу chest plate юу гэж тэнцүү шүү дээ. Амар. За очисох би гол руу явна гэж бодож байна. Үгүй л ахгүй. Би бол уулдыг дэнжиж яв. За тэгээд та бүхэн хэм санал болгож болно. Тэний хүчин чадал сайжруулах юм бол би дийлэх байх уу. За дараагийн бичлэг critical ops-ыг оруулах юм дөө. Эсвэл оруулах болох уу дөө. За critical ops-ыг оруулъя гэж байгаа юм тэгээд коммент ч юм уу эсвэл лайк дараарай. Коммент оруул гэж би ч эсвэл зүгээр лайк дар. Ой. Ажиж юм дурсан болооч тарай. Яг тэгээд за тэгээд одоо би юу яаж наа? Оо энэ араа улаан тавин зүгч. Чи яах гээд байгаа? Би охин газар хүрэх дургуул ди. Гэтэ яг чи Minecraft юм ааш. Чи бодит биш. Өө чи намайг унгаалаа юу? Чадлаа юу? Ой чадлаа юу? Хоё. Бодож чадлаа. Өө чи хүн зогтоо юм чи. Чи юм бэ? Тийм чи. А зогтсон шааж юм. Амар зогтсон. Уучлаарай. Дүү зэгчтэй. Одоо хараад хэлэхгүй. Үн ямар дүү юм бэ? Дүү юм чи яах вэ? Пүү нэ амар дүү шүү. Дүү. Ихэлтэй чи. Он зүг цаашаага. Дургу би Алекс дургу. Би Алекс дургу. Юу хүн. Нэр багцтэйсэн мэдсэнгүү. Эрэч. Йой, за хэдүүлээ энийг тоглож байлээ. За одоо яг энийг тоглочвол бүлээ. Ийш оръё, ийш оръё. Ийшээ оръё, ийшээ оръё, ийшээ оръё, ийшээ оръё. За гоё маптай юу вэ? Оо эхэлсэн. За тийш оръё. За ингээд ороод ирлээ. Өө нөгөө лаад жагаад лаал болчдөг үе шүү дээ. За тэгээд одооноос эхэлж интрогоо бичлэг хийхдээ тавьж эхлэе дөө. Өөр хэлэх юм алгаа. За тэгээд одоо яг энийг тоглолцоод идлээ дуусгая. Тэгээд за тэгээд л. За би одоо 10 subscribe хүрсэн байна. Тэгээд дэмжиж тусч ирсэн хүмүүстээ баярлалаа. За тэгээд дээшээ гараад чистээ авахад гараад хүмүүсээ няталцаа. За би ч муухай болчлоо гэж уучлаарай. За би өөрөө дуулах гэдэг ааш. Яг зэвсэг олчлыг төгсөрлөө. Бүр яг төгс болох гээд зэвсэг л олж. Зэвсэг. Тэр ямар зүрийн нүдэн тийм гоё харагдахаар юм уу эсвэл нэг байшин дотор бай даандаа чийсдэг тэгэл. Үу энэ араа. Амар дүүд юм болж штэ. За, одоо нөгөө л чинь өстой очоод зүгээр жиж болох чи. Йоо, энэ ч шүү. Хоол. За яа, авч авч. Химээж мэдгүй. Үгүй, нараа жиж жиж үгүй юм. Я, үгүй үгүй үгүй. Чүү. Вээ, сэй. Навч яагаад байгаа юм, цохоод нан зүсүргээд байгаа юм бах. Үгүй, навч юу зөхөд зүсүрэх вэ? Юу, гайхлаа шүү дээ. Йой. За за за, өдөртөө энэ бичлэг та like and subscribe. За, тэгээд дараа уулзлаа. Түр баяртай. Баяртай амуудаа. Peace. За, баяртай. Яхад чи баяртай. Баяртай.